Тийм. Та түлх код номоо нейромаркетинг цэг имэн вебээр онлайнаар захиалаад үнэгүй хөрвүүлээд авч болно. Үнэн 88,000 гэж байгаа. За, баярлаа. За, эхлэх үү? За, эхлэе. За. Ойр номны захиалга их байна уу? Номны захиалга бас яг сонирхсан хүмүүс нэлээ эрэлттэй айгүй хэрэгтэй гэж сонирхож бас ингээ хойноос нь эрэл сурал болж авч байна. Одоохондоо болохоор зөвхөн нөгөө вебэрээ дамжуулаад онлайнаар захиалга хийгээд явж байгаа. Тэгээд 20-наас хойш болохоор дэлгүүрийн борлуулалтанд гарахаар тэгээд бас нээлт хийнэ гэж. Зөв одоо төлөвлөл явж байна да. За окей. За Дөвшөөгийн подкаст эхэлж байна. За тэгээд Дөвшөөгийн подкаст энэ удаа одоо дөнгөж бас шинэхэн номоо гаргаад байгаа. Одоо шууд зохиолч гэж хэлэхэд болно үү гэдэг. Одоо бүхэл бүтэн ном гаргацсан юм тийм. Одоо юу номын эрхийг одоо аль биесээр эзэмшигч. Эзэмшигч тийм. Аа тэгээд даваа талаатайгаа уулзаад байна. Өмнө нь бол бид нар бас даваа талаатайгаа нийлээд тархины талаар подкастуудыг хийж исэн. Аа тэгээд өнөөдөр бас үргэлжлүүлээд бас тэр подкастаа хийя. Тэгээд өмнө нь бас ярьж исэн номоо бол ингээ гаргацсан байна. Тэгээд итгүүлэх код гэдэг юм итгээд нэртэй юм одоо ном гарсан байгаа. Тэгээ өнөөдөр бид хоёр юуны талаар ярих вэ гэхээр одоо яг ид одоо хүчээ аваад байгаа хүмүүсийн дунд одоо бас нэлээд төөрөгдөл болоод байгаа биткойн аим одоо захим одоо мөнгөний систем гэдэг ааштай одоо яг ихэлээ хөрвүүлэх юм бол тий. Тий. Энийний талаар бид хоёр нэг жоох ярилцъя гэж байна. Гэхдээ яг энэний бид хоёр нөгөө энэ хэр орж байна. О тийм яг чи очиод хэлчих. За өнөөдөр бол биткойн яг эхлэлний хөрвүүлэх юм бол захим мөнгөний систем гэдэг ааштай mm-hmm. тийм яг монгол хэлний орчуулах юм бол тийм энэний талаар ярих гэж бодож байна. Тийм хамгийн гол нь энэний талаар ойлголт болвол зарим усуд бол бас нэлээд автсан байгаа. Зарим нь бол бүр ойлгохгүй явах. Mm-hmm. Гол юм нь энэ маань өөрөө нөгөөний бидний тархинд яг яаж нөлөөлөөд энэ үнэхээр бидний амьдралд хэрэгтэй юм байна гэдэг тэр итгүүлэх код нь энэ тархинд яг яаж суучаад байгаа юм бэ гэдэг талаар түрхүү ярьмаар байна. Тийм. Тэгэхээр өнөөдөр яг энэний талаар л чамтай ярих гээд одоо яг энэ сэдвийг хөндөж авчаад байгаа маа. Тэгэхээр энэ крипто валютын талаар нэг довчхон жоохон ойлголт өгч. Аа одоо нэгэд нөө тархитай холбоо гэж үзэж байгаа учраас би бүр их технологийн бүр ерөнхий үндсэн одоо том хүрээ болох блокчейн гэдэг сэдвийн талаар бас ихэж ярьсан зүг болоо гэж бодож байна л да. Тэгээд зүгээр яг дэлхийд даяар блокчейн систем технологи хөгжих нь өөрөө маш их ирээдүйтэй бүгд маш их хэрэгтэй зүйл юм байгаа юм. За. Зүгээр энэ нь бол яг цаг үеийн хүлийн зөвшөөрөгдөх байдал. За тэгээд дээрэс нь одоо ялангуяа нөгөө банк санхүүгийн салбарт нэвтрээд ороод ирэхээр одоо яг бидний хилэгдээд байгаа одоо крипто валют одоо янз бүрийн төрөл бүрийн коинуд болоод ирэхэд цагт энийг одоо нөө санхүүгийн зохицуулагч байгууллагууд нь одоо яг яаж зохицуул цааш авч явах вэ гэдэг дээр одоо маш их том юутад тулгарч байгаа эрсдэл одоо юу гэдэг челленжтэй сорилттой тулгарч байгаа. Одоо үүнийг одоо хэрхэн амжилтаа давж цааш нь хөгжүүлэхээс одоо энэ ялангуяа одоо санхүүгийн салбарт нэвтрээд байгаа крипто валютын өсөн нэмэгдэх хэрэглээ тэ түүний зохицуулагдах тэгээд бас аюулгүй байдалтай хууль ёсны гэдэг шин чанарууд нь хангахдах байх гэж бодож байна. Өөр ерөнхий агуулгаар ярих юм бол энэ маань бас яг тархины үйл ажиллагаатай их төстөө. За одоо англиар neural network гэж хэлдэг одоо тархины эсүүдийн хоорондын хамтын ажиллагаа гэдэгтэй яг адилхан л одоо бүтэцсэн байгаа юм. Блокчейн гэдэг нь болохоор. Тэгэхээр одоо альва мэдээллийг одоо юу гэдгийг чиптер хоорондоо ямар нэгэн байдлаар мэдээлэл солилцох энэ үйл явцыг ямар нэгэн тийм төв засгийн газар гэдэг юм уу одоо том дата сангаас ингэж баталгааж болох шаардлага байхгүй. Энийгээ яг одоо чи надад өглөө би энэ чи хүлээж авлаа гэдгийгэ дор дор нь одоо ингээд баталгаажуулаад ингээд онлайнаар ингээд тавьчна гэдэг нь өөрөө энэ мэдээллийнхаа одоо битэрийн одоо аливаа ямар нэгэн зүйл дата ч юм уу тийм хөрөнгө ч юм уу юу ч солилцсон байсан тэрийг ингээд шууд баталгаажуулчих чинь нийтэд зарлчих чинь энүүгээрээ энэ маань өөрөөх нь одоо юу шин чанарыг хадгалж ийн л да одоо үн цэнтэй гэдэг юм уу дээрэс нь бас одоо үүний одоо но хакер гэдэг штеп энэ ивдэгдэхгүй те дундаас нь одоо ингээм заллан хийх боломжгүйс тийм мэдээллийг одоо хулгайлах тэр эрсдлийг нь бас төдий хэмжээгээр хааж байгаа. Тэгээд ялангуяа энэ тархи судлалын шинжилгээ ухааны эрчимтэй хөгжснөөр яг энэ компьютерийн салбарт ялангуяа энэ neural network гэдэг энэ ойлголтыг маш өргөн хүрээтэй авч хэрэгжүүлээд ирэхээр одоо төрөүний ярдгаар
зөвхөн нөгөө крипто валютаар хязгаарлагдахгүй, эрүүл мэндийн салбар, даатгал, тэ за өөрөө ажиллах уу, одоо хоол, хүнс, за тэгээд за нөгөө мөнгө рүүгээ ярих юм бол одоо тэр мөнгөн дэвсгэрт гиг хүртэл одоо энэ блокчейн систем ингээд ойрын ирээдүйд ингээд орлож ингээд бүрэн дүүрэн одоо ингээд солих одоо тийм хандлагатай хөгжиж байгаа. Тэгээд ерөнхийдөө манайхан бас яг энэ технологийн талаар тэгээд ирээдүйд бас нөгөө хүн төрөлхтний ч юм уу бидний амьдралд те яг одоо бидний энэ санхүү мөнгөний гүйлгээнд ч гэдэг юм уу энэ утгаараа ер нь яг яаж хөгжөөсөө вэ гэдэг одоо энэ ойлголт нь ингээд нөгөө маш олон янз байгаагаас болоод энийг бол нэгсэндээ олон нийтэд нэг тийм нэгдсэн бөгөөд цогц байдлаар яг нэг чиглэл ойлголт өгнө улс нийтээрээ өгж явах ёстой та өгж ингэж мэдлэг болоод мэдээллийн цэгцлээд тэгээ бүгд ингээд нэг зүгт хараад нэг зүгт ойлгоод аа энэ яг ийм юм байна ингээрэд хийдэг юм байна гэдэг босныхаа дараа за одоо тэгвэл энэ дээр одоо ийм журмууд хэрэгжүүлэх нэ тэ одоо коинуудыг ингэж журмлах нэ гэдэг ч юм уу ингээд та анханасаа бүр нөө мэдээллийнх нь урсгал нь хүртэл айгу замбраагүй те яг хин үн зөв яриад байгаа нь мэддэхгүй те одоо коин гаргадаг ч юм уу эсвэл одоо энэ санхүүг үйлчлэх үзүүлж байгаа хувийн байгууллагуудын үгэнд итгэх ёстой юу эсвэл одоо нөө төв банк төв засгийн газрынхаа үгэнд итгэх ёстой юу гэдэг ч юм уу ийм маш их одоо ийм төөрөгдөл мэдээллийн ийм тийм нэг чигт хараагүй байгаагаас олон тийм янзаар ойлгож байгаа ийм ойлголтоос үүссэн бас санал зөрөлдөн бас их байна гэж би хувьтай бодож байгаа. Одоо яг манай Монголын локейшн дээр л яриад байгаа шүү дээ. Тав дээр тийм. А тэрнээс биш дэлхийн нийтлэл. За тэр дундаа баруун Европ. За энэ Азийн зарим нэг өндөр хөгжилтэй орнууд Америк гэдэр бол одоо яг энэ мэдээллийн нэг цэгцгүй байгаа байдал нэг арай өөр төвчсөнд. Бүгээр илүү бас нэг төгөлдөржих тэр шатруугаас орцсон болов уу гэж хараад байгаа. Тийм. Тийм, тийм. Тэгээд ялч ил одоо жишээ нь Шаттенч дээр Японыч дээр төв банкуд одоо G-Coin гэдэг юм уу те одоо юаны одоо крипто валют хэлбэрийн хүртэл ингээд төв банк нь өөрөө санаачлаад ингээд гаргаад үйлдвэрлээд ингээд яваад эхэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр яг хэдийгээр төв засгийн газрууд санхүүгийн зохицуулах институцууд нь энийг одоо юу гэдэг нь уламжлалт нь санхүүгийн тогтолцоо маань яг пирамид хэлбэртэй л яваад байна л да. Одоо өдийг хүртэл тэгж явж ирсэн гэж. Пирамид хэлбэртэй гэдэг нь одоо ингээд толгой дээр гурвалжингийн дээд орой дээр байгаа тэр хэсэг маань одоо энэ мөнгөний нийлүүлэлтэй одоо энэ ханш алтны нийлүүлэлт гэдэг юм уу энэ бүх зүйлийг зохицуулж одоо энэ эсвэл одоо энэ долларын нийлүүлэлт гэдэг юм уу одоо ингээд ханшаар дамжуулж энэ эдийн засаг энэ бүх эрэлт нийлүүлэлтийг ингээд зохицуулах одоо санхүүгийн механизм хөшүүргүүдийг удирддаг гэсэн бол одоо энэ блокчейн тэгээд тийм одоо технологиор үндэслэн крипто валютууд гараад ирэхээр одоо тэр одоо долларын элитүүдийн одоо тэр засаглал ноёрхлын эсрэг юм болчиход байна л да. Яг үнэндээ бол. Тэгэхээр энэ нөгөө тал сөрөг тал нь одоо нөгөө тал нь болчих учраас энэ чинь хянж болохгүй байхгүй юу? Одоо тэн блокчейн одоо чи өөр карманда нөгөө wallet буюу нөгөө захим хідэвчэндээ тэ хідэн койнтой байгаад тэрийг хин рүү яаж шилжүүлээд тэ тэн дундаас одоо яаж одоо энэ чинь хяналт айгүй хэцүү байхгүй юу? За чамаа хэн чадахгүй шүү дээ. Би одоо биткойн дээр цааш юу ч юм уу. Тэгээ одоо хэдэн сая долларт оч болсон юм уу те. Тэгээ тэр нь одоо яг үндэ яг зүв зүйлд ашиглагтаад мөнгө угаах юм гэдэг ч юм уу. Эсвэл одоо нөгөө нэг буруу зүйлд ялангуяа одоо хууль бус зэвсгийн аймаач гэх юм уу те. Тиймэрхүү зүйлд одоо зориулагдж байгаа зарцуулагдж байгаа хэсгийн хэн чадахгүй гэдэг ийм нэг айцаасаа болоод энэ хоёр тал одоо зөрчилдөд байх юм а та. Яг одоогийн нэг нийт одоо дэлхийн нэг тренд нэг юм бол яванда энэ крипто валютын одоо нийт санхүүгийн зах зээлд эзэлж байгаа мөнгөн дүн ихсгийн хэрээр өөрөөр хэлбэл одоо оролцогч хэрэглэгчд нь нэмэгдхийн хэрээр хүссэн үсээгүй одоо төв засгийн газрууд аль хэдийн одоо одоо төрөний нөгөө юаны coin те эсвэл одоо Японы G coin гэдэг шиг иймэрхүү зохицуулах арга хэмжээнүүд аль нэгт одоо алсын хараатаа ухраас одоо аваад хэлж гинүү гэж би хараад байгаа юм. А манад болохоор магадгүй одоо саяхан жишээ нь одоо төв банкных ч юм уу тий одоо янз бүрийн coin mine бол төлбөр хэрэгсэл биш шүү тий та бүхэн одоо иргэд одоо аж ахуйн нэгжүүд үүнээс болоод яг баталгаажаагүй юм төлбөрийн хэрэгсэлд одоо хөрөнгө оруулсныхаа одоо алдагдал эрсдлийг тий одоо одоо иргэсэн засгийн газар хариуцахгүй шүү гэсэн утгатай тий зүйл мэдэгдэж байна л да. Яг энэ бол нэг талаар бас зүв бах бас сэрэмжлүүлж байгаа зүв. А гэхдээ зөрүүлээд ер нь ойрын ирээдүйд энэ талаар яг ямар бодлого те
баримтлах ёстой юм бэ гэдэг тэр дунд хугацааныхаа юг бас зарлах ёстой. Зөрүүлээ тий. Зөрүүлээ. Одоо Азад одоо жишээ нь тийм улсууд ийм шигээр явж байна. За одоо зарим одоо аль хэдийн дэлхийн дэд том одоо хүчин авцсан том компаниуд төлбөрийнхээ хэрэгслийг биткойн ингээ хүлэмжшүүрээд төлбөр тооцоогоо хийгээд авчлаа. Ихэлчлээ ч гэдэг юм уу. Тэгээ ингээ аажим аажмаар явж байгаа энэ процессээс одоо бид нар бас цогтж чадахгүй шүү дээ. Тийм шүү дээ. Тий, нэгэн талаад нүдэн дээр өрнж байгаа энэ процессыг эртхэн яавал зохилтой вэ гэдгийг одоо эртхэн бас энэ олон нийттэйгээ одоо бодлогын түвшинд бас ингээ сайн яриа одоо хилцүүлэг өрнүүлж тээ. Тэдэртэйгээ маш сайн ойлголцож ингээ ямар нэгэн тийм дүрм журм нэг тоглолтын бас хязгаар зав байх хэвээр. Нэг шийдэлт хүрэх хэвээр. Тийм. Арт түмэнтэй нэг шийдэл одоо нэг юм дотор хайрцаг дотор орох хэвээр. Тэгээд тэр дотроо учир зүгээ олцоод үүнээс гадуур одоо хитэрсэн тэр юу гин одоо журмаар ингэж зохицуулнаа. А ингэснийг нь өдөр одоо ингэхгүй юм хууль бус гэж үзнэ ээч гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар одоо асуудал тандахгүй бол зүгээр л одоо сайхан нэг талаас ингэж нэг юм бэ. Нэг их хүрээ ивэр дарыг бол 1000 хүрээ ивэр дарыг гэдэг шиг л. Оо тэр ашигтай давлгаад ийж болгоолаа ингэж тийм. Энэ блокчейн за энэ нөгөө захин мөнгөний төлбөрийн энэ систем маань бол одоо зүгээр миний харж байгаагаар би буруу хэлж яаж магадгүй шүү. Сүүлийн ер нь 7-8 жил бол нэлээ ирч хүчээ хавлаа. Тэ? А бидний баг байхад бол энэ бол түүчин байхгүй за технологич бүр сурагчгүй байсан үе тэ. Технологи нь окей бэлэн боллоо. Энэ өөрөө энэ ард түмний тархинд ямар хэлбрээр ямар одоо тэ одоо нөгөө таны номдэр битцсэн байгаа шүү дээ тэр үндсэн тархинд яаж маркетинг хийсэн болоод нейро маркетинг хийсэн болоод энэ ингээ хүмүүст одоо ингээ хүлэн зөвшөөрүүлээд за сая бас нэг амар давлгаа боллоо шүү дээ Монголд те одоо надаар хэлүүлдэггүй мэдж байгаа юу хийсэн болоод энэ улсуудад ингэж амар итгүүлч вэ ямар код ашигласан болоод яа нөгөө шийдвэр гарах хүчин зүйлсийн шатлал гэж одоо бид нар орчуулсан л да за decision drivers of iceberg of decision drivers гэдэг. Тэгэхээр санаа нь юу гэхээр хүн шийдвэр гаргахын тулд нөгөө хамгийн түрүүнд одоо юу гэдгийг сэтгэл түгшэл, айдас, дарамт, тэг хүсэл, хэрэгцээ гэдэг ч юм уу. Тэгээ таалал гэдэг ингээд бас яг нөгөө пирамидын юм гурвалжин шиг юм шатлаар ингээд өрнөдөг. Тэр хамгийн доотлолт нь одоо хүн мөнхийн одоо нөгөө түгшэл, зовнил тунд байж байгаа. Тэг яагаад бол одоо мэдхгүй учраас гэдэг ч юм уу, тэ. Яг л coin гэдэг нь нэртэй тэр хүн мэдхгүй учраас тэр үл мэдэх зүйлсээс одоо имэх одоо зугатах ч гэдэг юм уу те нөө юу байх тэр төгшөл бол цаана мөнхийн асаалтаа байгаа. За үүнээсээ болоод энэ одоо миний санхүүгийн одоо юунд нөлөөлчихвэ гэдэг айдас байна те. За эсвэл одоо би үүнийг мэдхгүйгээсээ болоод одоо бас миний ирээдүйн одоо ашиг ололт амжилт нь те бас нөлөөлөхгүй гэдэг бас нэг тийм дарамт байна. За за ийм дарамтаа шийдвэрлэхийн тулд бас тухайн хүнд яах вэ гэхээр тэрийг нөгөө нэг ирэх, сурах, сураглах гэм хэрэгцээ би болно. Юу юм бол тээ. Энэ coin coin гэж шууралах юм. Би бас энийг мэдээд авчмаар биш. Надад бас тийм хэрэгцээ биш шүү дээ. Тэгээ санхүүгийн асуудлыг шийдмээр байна. Тэгээ энэ хэрэгцээ байгаа учраас нөгөө нөхдөд бас эргээд хүсч эхэлнэ. Тэгээ энэ хүсэл дээрээс эхлээд ингээд таалал гэдэг ингээд шатлал маань ингээд дээшээ явах чишээ тээ. А тэгэхээр саяны жишээ нь заа юу саяны ч хэлтгүү дээ. Ерэн зөв нийт масаар нь ажиглаад хахад ерхийдээ иймэрхүү крипто валютыг их хүлэмжшөөрөд одоо юу гэдгийг хөрөнгө оруулалт хийж байгаа бараг 70-80% нь одоо маш залуу шинэ үеийнхэн байна гэж бид нар ажигласан. За одоо ялангуяа одоо 18-25 насныхан гэдэг ч юм уу те насныхаа аюугаар. За магадгүй одоо 25-34 насныхан гэдэг жоохон ажилтай санхүүгийн суурьтай болцсон тэгээ бас эргээд одоо нөгөө орлогоо нэмэх одоо үндсэн хэрэгцээ байгаа учраас та coin гэж яг юу вэ? Юу болж байна гэдэг. Яагад бол мэдээлэл маань маш нийт нөгөө чөлөөтэй нээлттэй очил болцсон учраас бас дээрэс нь бас одоо юу гэдэг. Манайхан бас Монголын одоо энэ coin-ы зах зээлээр бас их хязгаарлагдах байна. Айл хэдийн дэлхийн маш том том биржүүдийн тэ одоо тэр бүх арилжаанд оролцоод ингээд нөгөө мэдлэг туршлага нь аюул тэлчих. Тэг ер нь бол тэгээ энэ зөвхөн ингээд одоо юу гэдгийг энэ тал нэг ингээд бүм болоогоо юм шиг боловчиг эн чинь бол одоо баг хятад ч гэдэг юм Америк ч гэдэг юм өдөр болгон болж идэх үзэгдэл гоххой юу хэвээ үзэгдэл хаая нэг coin гарч ил байдаг тий а яг зүгээр статистикаар бол 95% нь бол нөө цаашаа оршин тогтнож нөгөө нэг гэж нөгөө доктортой хэмээн үйл ажиллагаа явуулж чаддгүй гэдэг тийм статистик байдгийн байлаа л тий нийт coin-ы зах зээл дээр гарчсан одоо бүтээгдэхүүн үйлчилгээний
Тэгэхээр яг энэ нөгөө талдаа нөгөө тийм учраас болгоомжтой хандаарай гэдэг тийм юм гэж байгаа. А одоо болж байгаа энэ борж байгаа процесс бол миний бодлоор бол одоо ялангуяа тэр их идэвхтэй оролцоод их мэдлэгтэй туршлагатай тэр хүмүүсийн хувьд бол аль хэдийн тэр дарамт гэдэг зовироос салаад тэр хүсэл гэдэг хэрэгцээ рүү нь орчиж шатлал руу. Тэ энэ coin гэдэг нь бол хүсэж байгаа байхгүй юу? Ягаад гэвэл тэр чинь үл мэдэх зүйл биш болсон гэсэн үг байхгүй юу? Үл мэдэх гэдэг нь огт ингээ харахгүй агуур хүн орохоос айдаг шүү дээ. Ягаад гэвэл тэр харахгүй цаана юу байгааг нь мэддэггүй. А гэтэл одоо бол зарим одоо тэр энэ coin-ийн зах зээл дээр олж байгаа залуу их юм бол аль хэдийн мэддэг байхгүй юу? Зүгээр тийм дотор гал асааж, бамбар асааж чагаад аль хэдийн тэмтрээд очиод үзээдтэй оо энэ тийм coin гэдэг тийм тийм ханштай энэ нэгдэг энэ нэгдэг энэ дундаас тийм маржинтай тийм учраас би одоо энэ чинээс өөрийнхөө бүр одоо орлого олох нөгөө нэг үл мэдэх гэдэг зүйлээсээ бүр ангижраад тэнцэндээ ингээд төлөвлөгөө гаргаа тийм ингээд сарын одоо орлого олох энэ маржин одоо юу маань ингэж өснө гэдэг тийм нөгөө юу таалцсан. Тэгээ нэг яг нөгөө эдийн засгийн хуваар хөрөнгө оруулалтын хуваар гэж хэлэх юм бол энэ маань ерөөхдөө нэг юм таван бас нэг гол шатлал гэдэг юм. За хамгийн доор нь одоо газар үл хөдлөх хөрөнгө. Ягаад гэвэл энэ одоо хөдөлтгүй юм тэ дээрэс нь одоо устж алга болох ч гэдэг юм уу тийм зүйл баг учраас а гэхдээ их царцсан их удаан гэсэн үг. Нэг хөрөнгө оруулалт олоо тэ тэнцэнээсээ эргээд нөгөө хөрөнгө оруулалтынхаа өөрөө гэж явах гэж их уддаг. За ингээд дараа нь ингээд технологиуд хөрөнгө оруулах. Одоо компаниудад хөрөнгө оруулах. За тэгээ хувьцаанд хөрөнгө оруулах. За тэгээд арилжаанд хөрөнгө оруулах. Одоо өөрөлдөл нөгөө нэг трейд хийх гэж ирдэг. За тэгээ хамгийн дээр нь буюу одоо тэр forex одоо дээрэс нь crypto валют гэдэг зүйлээр оролдох. Тэгээ энэ таван шатлын ялгаа нь юунд дээ нөхөр доошлох тусмаа эрсдэлгүй аюулгүй. Ягд бол доошлох тусмаа тэр чи бодтоо юм нөгөө их зүйлс худалдаж авч байгаа. Хөрөнгө нь яг бүртгэгдэж байгаа ч гэдэг юм уу. Ядаж нүдэнд харагдаж байгаа гэх юм уу. Гарт баригдаж гарт баригдаж байгаа гэх юм уу. А дээшлэх тусмаа эрсдэлтэй гэдэг нь маш их савлгаа өндөр. Дээрэс нь нөгөө нэг төрөл бүрийн зүсэн зүлийн нөгөө coin-ууд ингээд шинээр гарч ирж байгаа учраас нөгөө хинт нь итэхгүй те. Одоо жишээ нь өнөө саяхны яриад байгаа бидний яриад байгаа жишээ чинь нөгөө олон жилийн турш яг энэ хичээлийн платформороо заагаад те маш олон хүмүүсийн одоо магадгүй тэр forex-ийн ч гэх юм уу тэр арилжааны сэтгэлгээ тэр нөгөө сурах арга барилыг ингээд зааж сургаад ингээд нэр хүндийг олцсон те хин гэдэг нь тодорхой гэдэг ч юм уу тий. Тэгэхээр чи нөгөө итгэл үнэмшил гэдэг маань тэр coin гэхээс илүүтэй бас тэр хуу хүний тэр нэг юу нь бас аяг хөнөлөө бай. Тэр хүний одоо итгэх гэж байгаа тэр нөгөө аль хэдийн мэддэг таньдаг одоо би чамд итгэж байгаа тал яг адилхан гэсэн үг байхгүй. Түвшүүр царай. Тий. Нүүр царай болоод байна шүү дээ. Тий. Энэ нүүр царай нь нөгөө нэг coin-ийг худалдаж авах тэр хүнд итгэх тэр кодын хамгийн том шалтгаан нь болоод ийн гэж хараад байгаа зүг тий. Одоо би жишээ нь гинт гарч ирчихэл оо ёо та гоё coin гаргалаа гэвэл одоо хинч лацчихгүй шүү дээ гэж чам. Хин хин тий юу coin тий. Яасан ч coin ийгээд. Тэгэхэд бас тийм одоо итгэх итгэл үзүүлэх дээрээс нь нөгөө нэг одоо юу гэдгийг айл олон жилийн турш нөгөө таньж мэддэг хүнээ хүндээ нөө шийдвэр гарах магадлал нь арай илүү өндөр өгөхгүй юу. Тий. А тэгэхээр зүгээр энэ койны одоо ингэж бүм болоод байгаа. Дээрэс нь одоо койно борлуулж байгаа энэ юм хамгийн ихэнд ямар маркетинг явуулсан бэ гэхээр тэр койндо зориулсан хамгийн их одоо тий арт төмний итгэлийг олсон хүнээр нүүр царайгаа хийгээд эсвэл өөрөө нүүр цая болох хөрсөө маш сайн бийлдэж байгаад одоо 2-3 жилийн дараа ч юм уу койныг зах зээл дээр гаргадаг ч юм уу энэ өөрөө нэр маркетинг мөн үү? Энэ нейро маркетингийн процесс мөн үү? Яг нейро маркетингийнхаа онлын хувьд ярьвал одоо нөө тархины шийдвэр гаргах төвдөр нь ярих юм бол юу л гэсэн үг? Яг нөө төрөүний хэлдгээр нь үндсэн тархинд нь л илүү их нөлөөлж ийн гэсэн үг л дээ. Одоо нөө ухаалаг тарих гэдэг нь одоо тооцоол хийн штэ амар тийм хард тийм нэг аль хэцүүл нөө ирээдүйд ашиг олох уу те тэдний төрөө худалдаж аваад хэдийн хэмжээнд гэдэг ийм ухаалаг тооцоололоос илүү те зүгээр одоо юу гэдгийг монголчууд coin гаргаж байна тий одоо тэр хүн coin гаргаж байна тий why not тий яага болохгүй гэж гэдэг одоо ийм нөгөө үндсэн тархинд нь хандсан нөгөө аль хэдийнээ суудсан нөгөө танил ойр дотн төрөл хүнэн садан шиг болцсон тий нөгөө багш гэдэг ч юм уу тий тий болцсон хүн за би coin гаргаж байна тий хэдүүлээ одоо Монголда одоо юу хий яг энэ чинь нэг талаараа бас зөв тийм одоо юу гэдгийг эрсдэл байна тий зориг байна тий бас дээрэс нь одоо энэ зах зээлд оролцох оролцогчдын тэр нэг итгэл сэтгэл тэр нэг дадлаг дуршлаг одоо бүх юм шинэ байгаа.
Энийг гаргасан нь ч буруу буруу гэдэг юу талаас нь битээ хараасаа гэж бодож байгаа юм. Энэ бол буруу, зөв, худлаа, модлаа гэхээс илүүтэй. Биапи алд бол алдчихлаг хин ч бисэн гэсэн. Тэгээ эн чинь тэгээ дараагийнх нь олд амжилтын эхний нэг суурь штэ. Би хамгийн гол нь эн чнээс нөө coin гаргасан хүнийгч тэр coin-ыг зөв буруу гэж яриахаасаа илүүтэйгээр энийг яаж ард түмэнд итгүүлээ? Худалдан авах хүртлэх тэр шийдвэрийг гаргач ба тархинд нь яаж ажиллач ба гэдгийг л ярилцах гээд байгаа гол юм байна. Тий. А бусдаар тэр бусад мэдээлэл юу итер нь одоо интернетээр дүүрэн байгаа учраас магадгүй битүүрийн ярснаас ч илүү мэдээллийг тэндээс авч магадгүй. Тэгэхээр гол нь энэ нөгөө нэг миний тархинд ингэж нөлөөлөд шүү. Энэ ийм юм ингээд хийгээд шүү гэдэг юмаа л бид нар мэдчих юм бол нөгөө нэг coin худалдаж заарахч гэдэг юм уу худалдаа авах юм шийдвэр дээр маш том одоо суур болж нөлөө болж өгөх юм болов гэж харагдах. Зөв зөв. Тэгээд бас яг энийг ярих юм тулд нөгөө чи бас л айгу тийм шин технологи штэ. Одоо юу гэдэг хүнээс шууд 20 сая төгрөг яг нүдэн дээр нь харуулж байгаа те. Та энийг юу саасаар авах уу эсвэл энэний оронд энтэй тэнцэх coin авах уу гэж асуул хитэн хүн одоо юу гэдэг алийг сонгох бол гэдэг юм шийдвэр гаргалтынх нь одоо бид нар тэр юуг нь сайн мэдэхгүй байгаа. Тэгээд одоо тэр тархиных нь одоо үндсэн тарих одоо ухаалаг тархин дээрээ тий яг юун дээрээ дөрвөлөд монголчууд яаж шийдвэр гаргаад байна гэдэг тий аим тарих судлалын юм дагинсан тийм судалгаа одоо байхгүй. Тэгэхээр ер нь бол яг тэрийг хариулахын тулд заавал тийм судалгаа хэрэгтэй. Тэгэхээр зүгээр шууд одоо за тэр номон дээр тэгээ бичигдсэн юм билээ. Тэгэхээр тэр нь тийм баах гэдэг тийм шууд одоо шууд утгаараа тийм юм ерөөсө байхгүй. Тэгэхээр яг зориулаад одоо магадгүй одоо бүр судалгааныхын дээр нь те а крипто валют те одоо хэрэглэгчийн одоо худалдаа авах шийдвэрт хэрхэн нөлөөлж байна гэдэг ч юм уу те. Хүлийн зөвшөөр хандлага нь хэр байна аа гэдэг ийм бүр процентоор нь ингээд яасан судалгаа бүр хийвэл их сайн. А тэг тусам бид нар тэнд чир судалгаанаас юу олж авах вэ гэхээр нийт одоо юу гэдгийг манай нийт зах зээлийн одоо тэдэн хувь нь одоо ерөөхдөө одоо coin хүлийн зөвшөөр хандлагатай байна. А бүр нийт дийлэх масс нь эргэлзэх антаа одоо тий үл мэдэх гэдэг нөгөө нэг айдсаасаа болоод тэгээд энэ дарамт болж байгаа учраас үнийг бас сонгохгүй байх магадлал нь бас төдий чинь өндөр байна. За бүр үлдсэн хэсэг нь буюу одоо тэр өгд хөвгшөд хүүхэд мөхтөдтэй бол одоо эсэдв хамаагүй ойлгох их ч үсэхгүй тий. Тэгэхээр яг иймэрхүү байдлаар нөө судалгаа бид нар хэрвээ хийгээд гаргаад ирэх юм бол тэгэхээр жинхэнэ нөө итгүүлэх кодыг бид нар олж чадна. Яаж энийг хүлийн зөвшөөрөх вэ гэдэг. Тэр бол улс орны засгийн газрууд ийшээ шилжиж эхэлж байна. Монгол улс гэсэндээ их ус өсөөгөө ийшээ ямар нэгэн байдлаар ингээд эдийн засгийн бүх интеграцаар ингээд нэвтэрч орж л таараа. Одоо эхнээсээ ингээд зарим үл хөдлөхөр ингийн компаниуд одоо баригдаж байгаа төслөө койноор ингээд зарж эхэлж байна шүү дээ. Зарлж эхэлж байна шүү дээ. Хүлийн зөвшөөрнө. Та бүхэнд татгасан койн мойн нэ тэр юм байгаа бол тэрүүгээрээ яг үнд үзүүлээд байраа хөдөлж авч болно гэдэг ч юм уу. Эхнээсээ ингээд нэг алхам тавигдаа явж байгаа юм чинь энэ хүсэн үсэгөө 5-10 жилийн дараа нилийн тийм одоо их юутай юм болно. Нилээ хөрсөн дээр буучих юм байна. Буун дээрээс нь одоо чи бит хоёр митийн хүмүүсээс эхлүүлээд одоо ингээд бусад бүх одоо юмнууд ингээд нөө мэдлэг мэдээлэлд хэлэгдээд ирэх цагт нөгөө айц гэдэг зүйл нь багтаагаар арилж эхэлнэ. Тийм тэгэхээр мэдээлэл нь их зэгцтэй зүв байхын одоо ач холбогдол нь тэн дээрээ байна. Тэрийг их зүв системтэй ингээд баян өгөө те контент контентор ч юм уу ингээд яг тэр одоо тэр үнэхээр одоо тэр койны зах зээлийг дэмжих хүсэж байгаа тэр гол тоглогчд нь те одоо тэр трейдерүүд нь ч гэдэг юм уу тэр юунууд нь ч гэдэг юм яг тэр хүний үндсэн тархинд монголчуудын үндсэн тархинд нь хандсан те үнийг нь хүлэн зөвшөөрөх одоо тийм чиглэлтэй сэтгэл хөдлөлтөнд суулгуурсан те хараан дээр суурилсан тийм энгийн тийм гой контентууд үлдэрлээл ингээд мэдлэг мэдээллийн тэлэл хэлэх юм бол хүмүүс тэтгэ тэргүй за тийм дээ те ер нь ямар ч ялгаа байхгүй шүү дээ чи мөнгө гэдэг чи одоо бол бараг л зүгээр дата болсон. Тэгэхээр тэр дата тэр банкаар хянагдах те энд зүгээр тэр бит хоёр хоорондоо солилцоод энийг 8-аа хийх хоёрын нөө мөн чанарт тэр чи бит хоёрын тэр юунд ерөөс ямар ч агуулга ялгаа байхгүй байхгүй. Тийм бай те. Тийм. Энд чи ерөөсөө ота ингээд бодоол үзэж ер нь түүхэндээ энийг юм ит мара материал өөрт хэрэгтэй байгаа юм а өрөөлөөс авах солилцох энэ процесс ингээл ер нь нэг ингээд нэг 100-100-ны жилд ингээл нэг ингээд хувьсан өөрчлөгдөж явсараан байгаа. За сүүл рүүгээ бүр энэ мөнгө чинь бүр ингээд гарт баригдаж нүдэнд үзэгдэх байха болоод энэ виртуал орчинд болоод одоо энэ мөнгө маань өөрө виртуал орчин руу зүгээр тоо байла шүү дээ. Одоо энэ бүр ингээд хэлбэр дүрсийн өөрчлөлөд бүр ингээд coin болж хувирч дээ. Энэ ингээл бас л нэг ингээл нэг
хувьсэл яваал юм л да. Тийм ингээл тий. Энэ бол ирээдүйдээ би тэгж харахгүй. Энэ ирээдүйдээ 10 20 жил энэ илүү л төгөлдөржиж илүү л одоо бидний амьдрал бидний хэрэгцээ нь илүү л үнцэнтэй болж хувирнаа. Тий. Одоо л бид нар нөгөө дүү таны түрүүний хэлдгээр нөгөө айц та эргэлдсэн байгаад байгаа боловч миний хүүхдийг 20-той болохыг 30-той болоход энэ бол бүр хэвийн үзэгдэл болцсон байна. Тэгэхээр бид нар бол энийг одоо нэгдүгээр төлөвийн зөвшөөрөх хэрэгтэй юм байна. Хоёрдугаар ойлгох хэрэгтэй юм байна. Тэ? А гуравдугаар бид нэр энэ дээр дөрөөлж яаж өшөө илүү амьдралаа бизнесээ өшөө илүү ашигтай байлгаж болох уу гэдэг дээр бид нар гаргалгаануудын хоорондоо ярилцах хэрэгтэй юм байна. Зөв биз дээ. Ялангуяа одоо жишээ нь зүгээр төсөөлөл л дээ бүгдээр ингэдэг пицца ингэдэг хуваагаад туугаа тавьчихдаг шүү дээ. Тэрний чинь зөвхөн нэг хэрчмэл одоо тэр блок одоо энэ блокчейн гэдэг том дугуй пиццаны зөвхөн нэг хэрчмэл coin байхгүй юу? Гэтэл үлдсэн бүх юм уу чи амьдралын бүх хэлбэрүүдэд хамаатай байна шүү дээ. Тээвэр логистик яасан юм? Тэр энэ чинь блокчейнээр шийдэгдэж болох юм уу? Болно шүү дээ. Хүнсний нийлүүлэлт яасан юм? Хүнсний нийлүүлэлтээ ч гэсэн бид нар шийдэж болно. Эрүүл мэнд одоо бид нар имлэг мэмлэг амлаг мамлаг гэж үзүүлдэг. Тэнд очихоор нөгөө нэг баахан карт март өвчтний түүх мүүх гэлтэй ингээд 80 юм чирж очивол ингээд тэгж явах ямар шаардлага байхгүй. Хэрэв энэ блокчейн дээр суурьтаа бол бид нар хүссэн имчтэр очиод өөрийнхөө одоо юу гэдэг хуруунийхээ нүднийхээ юугаар баталгаажаад миний яг өвчний дата бүх юмыг яг тэр блокчейн системээс нөгөө имч мэнь харах боломжтой. Оо, урд нь юм имчлэх үү, тийм юм байна шүү дээ. За, окей. Тэгээ тэрийг тэр хүний нүдэн дээр үзлээ, зөвлөхөөгөө өглөө хаалаа. Дахиж өөр орох access их нэвтрэх тийм нэг боломж байхгүй. Гих мэтлэн гэрнгийн амьдралын бүх хэлбэрт хэрэгтэй байхгүй юу? Тэгээ манайхан ч зөвхөн нэг хэрчмийн сухалж авчихын гутал тэрэн дээрээ байл талаас танаалаа. Юу гэдэг бүхэлд нь блокчейн энийг өөрөө ингээд муухан харагдуулах гал. Тийм, одоо ингээд амьдралын бүх хэлбэрт ийм хэрэгтэй маш чухал технологи байсаар байтал энэ чинь ингээд ядаж бүтэн харах юм бол бид нар чинь ингээд за анханаас нь зөвхөн санхүүгийн гэлтгүй одоо ингээд манай засгийн газрын төвшөнд гэдэг юм уу парламентын төвшөнд ийм технологийн өндөр мэдрэмжтэй ийм хүмүүс байх юм бол энэ айл эрт одоо хуулийн зохицуулалтаар юм шийдэгдээ явж ахс тоххой. Тэгжээж бид нар чинь энэ өөрсдийнхөө өдөр тутам үйлдвэрлэдэг байгаа дата мэдээллүүдээ нэг найдвартай пүүл одоо юу гэдэг юм санд хадгалаад тий. Тэгээд тэнчэнээсээ яг амин чухал одоо хэрэгцээтэй ингээд тэгэл одоо бид нар мэдэн шин газар худалдаж авахгүй нэг байшин байш худалдаж авах юу болตก үлээ хаана очиж очролдог үлээ тий банкд мөнгө төлөө дэр гээд банк очиж буцаа дэрэн тэгэл ингээл дугаар аваа нэгэл бүх юм юм тэр энэ зүйлийг алга болгоё гэх юм бол одоо яг энэ тархины тэр neural network гэдэг шиг л одоо энэ бүх дата мэдээлэлүү зөвхөн нэг санд хадгалж идэг бүгд ингээд access буюу нэвтэрч орох эрхтэй. Тэгээ энэ чинээсээ одоо тэр эрүүл мэндийн тэр даатгалынч тэр банкныч тэр тий тэр coin-ийнч тэр крипто валютынч тэр одоо юугаа байдгийг бүгднгийн сайх ингээд бүгдэнд нь ингээд нээлттэй ингээд харуулчих болдог. Тэгээ тэр нь өөрөө хааж очисон баталгаа болж чаддаг. Оо. Жинкийн чинь одоо нэр төрийн баталгаа. Тэгээ амьдралын бүрд бүхэл бүтэн хэрэгцээ болж хувирах бохгүй яг тэр үед ингээд хэрэв цогцоор нь хараад цогцоор нь шийдэж чадах юм бол тэгэхээр coin-ч бол хэрэгтэй. Гэхдээ энэ мэдээж хэрэг одоо цаг хугацааны хувьд арай болоог байна. А гэхдээ одоо эхэлж байгаа нь бол алдаа биш. Энэ зөв зүйл. Алдсан байсан ч гэсэндээ шантарч болохгүй. Зүгээр яваалаа тий. Тэгээд эн чинь дэлхийн нийтийн нэгэн тийм тренд болсон одоо удахгүй одоо ойрын ирээдүйд бүр бүхэл бүтэн нийгмийн эдийн засгийн бүх юуны тогтолцоог өөрчлөх гэж байгаа. Бид нар бас тэрнээс ноцорч болохгүй байхгүй. Хамт суралцаад, хамт ажиглаад, одоо болж игэл хамт тэр хууль мууль, журам журмын хамт боловсруулцаад, эртхэн нэвтрээд, зарим нэг компани аж ахуй нэгжүүдэд оролцуулаад, тийм бол бас л яаж л одоо бидний энэ иргэдийн гэх юм уу одоо энэ нийгмийн даатгалын шийдгэл өгтөл төлдөг байдаг асуудал учраас ингээд бүх юм дата болоод ингээд зүгээр л гар утасны нэг юм дээрээс ингээд л бүх юм шийдэгчтэй болчихвол ямар их цаг хугацаа хэмдэх вэ? Ямар их хөрөнгө мөнгө бас ямар их хөрөнгө мөнгө хэмнэгдэх үү? Цаана асар их цаасны зардал, асар их хүн хүчний зардал нөө засгийн газар та бас хэмнэгдэнэ. Тийм. Тэгэл энэ одоо энэ засгийн газар маань энэ цаг үеэ дагаад ч гэдэг юм уу, тийм хэрэгцээ шаардлагаа дагаад бушуухан л яг энэний талын хууль дүрмүүдийг тийм гяс гяс батлаад судлаад ингээ гарахгүй болвол энэ маань хөрсөн дээр буух гэж ингээд хууль дүрмгүй байснаас олж бас нэг муу уудсууд нь энийг муухан харагдуулах энэ юусэн амьдралд хэрэггүй юм байна гэдэг тийм ойлголтыг өгчих үүдэ гэж их айдаг байхгүй. Тэгэхээр засгийн газар тэр хууль боловсруулдаг улсууд маань нэг жоохон мэдрэмжтэй байгаад энэ тал дээр нэг жоохон төлхөө ажил хийгээсэ, судалгаа хийгээсэ. Яг яг. Тэ? Ядч тэр нэг судлаач та бас нэг сонсдог байгаасаа ч юм уу, тэ? Уггүй нөгөө л юм байгаа ингээл ээрэл тойроодох юм бол бид яг эндээл хоцрогцсон эндээл ингээл
балчиг шавар дотор байгаад л байсаар баг. Юм шиг санагдаад байна. Тий, одоо бол дэлхийд бол ерөнхийдөө тарих судлал гэдэг бол бүх шинжлэх ухааны өөрийнх нь суурь болчлоо л да. 21-р зууны одоо шинжлэх ухааны хамгийн гол фундаментал асуудал нь тарих судлал болоод эхэлсэн. Тэгээ тарих судлалыг одоо маш эрчимтэй хөгжүүлсэн улс орнууд одоо хиймэл аюу ухаанд маш их өсрөнгөө амжилт гаргаж байна. Автоматчлал, роботчлал тий одоо ингээд үнийгээ дагаад бас блокчейн явна. Ингээд амьдралын бүх юм аяг ингээд технологи руу ингээд бүх ингээд цогц системээр ингээд тэгэхээр одоо жишээ нь би ингээд зөвхөн нейро маркетинг гэдэг талаас нь харахаар энэ бол зөвхөн одоо энэ худалдаа авах шийдвэр гаргах тэр онцлог өнцөг гэдэг юм ийм л олж харж байгаа байхгүй юу? Тарих судлалыг тэгээд судал дотор зөвхөн тэр одоо нөгөө нэг пиццаныхаа зөвхөн нэг хэрчмэл нөгөө нейро маркетинг ч өөрөө шүү дээ. Ингээл дата суулаа гаргаад ирвэл за энэ хүн яаж худалдаа авдаг бол тээ. Яг хүн дээр дөрвөлөө тийм худалдаа авах шийдвэр гаргачихгүй гэдэг тэр талын л олж харж байна. А гэтэл ингээд бид нэг бүгдийнгийн тойруулаад ингээд судлах юм бол нөгөө сэтгэл судлал маань орж ирнэ, хүн судлал орж ирнэ, философи орж ирнэ, соёл судлал орж ирнэ тээ. За компьютерийн шинжилх ухаан орж ирнэ. Компьютерийн шинжилх ухаан дотор нөгөө хиймэл оюун ухаан, автоматчлал, машин суралцах ч гэдэг юм ингээд энэ бүх юм нь ч ингээд нөгөө пиццаныхаа юу шиг ингээд тойрол бүгд нэгдээ суучих юм бол энэ дунд ч шийдэж болохгүй асуудал гэж баг байхгүй болчих жоох байхгүй. Яг л хүний тарих яаж шийдвэр гарч ийн хаана ой дурсамж хаан сэтгэл хөдлөл гараад байна те. Энийг эндээс судалсан зүйлээ бид нар яаж одоо тэр нөгөө нэг өөрөө жолооддаг машиныг үүсгэх үү? Тэгээ зам дээр бүгдээрээ төгчээр яваадах хэрэгтэй мөнгүй юм уу гэдэг асуудлыг бас хөндөж болно. Ялангуяа нөгөө нэг оргил цагуудаар те. Харин тийм ингээ ярихаар ингээд айгүй их юм байна тий. Одоо бидэнд хийх юм их байгаад байна, судлах юм их байгаад байна. Тэгэхээр бид нар энэ бид нар гэж хэний хэлээд байна вэ гэхээр залуучууд бид нар энэ ажлыг судалж байгаа, энэ ажлыг одоо Монголынхаа хөрсөн дээр эхлүүлэх гэж байгаа ч гэдэг юм уу. Магадгүй дэлхийн хаа нэг газар энэ ажлыг судлаад яг хөрсөн дээр тухайн тэр хөрсөн дээрээ буулгаад эхэлж байгаа тий. Элэг нэгт Монголынхоо олоод тий. Энэ хөрсөн дээрээ яаж буулгаж болох вэ? Тэр зам гүүрийн гой засаж өгдөг. Ийм уялдаа холбоотой ажиллах юм бол бидний одоо нэг хөгжиж байгаа орн маань бас нэг хөөх урагшаагаа ингээд явах юм болов уу гэж хараад байна л та тий. Шинээр авсан ажилт нь ингээд нэг тийм ажилтаа нэг тийм одоо яг одоо юу гэдэг хойр хайн хантаа тий тэрнээс болоод ажлыг бизнест нь жоохон ингээд юу дутагдаад байгаа нөх хүч юм ингээд илэрхий ингээд нөлөөлөгдөд байгаа тийм одоо дарга одоо удирдахч тий албаны дарга захирал гэж болно тий яаж энэ ажилчтайгаа одоо би юу яах вэ амархан ойлгоц тэднийг итгүүлж тий одоо урамшуулж тий сэтэлжүүлж тий илүү үр бүтээлтэй ажиллах бай гэдэг бас тэр аргыг олж болно. Тэр жохол шүү тий. Тий. За магадгүй одоо юу гэдгийг бас одоо зар сурчлахаа контент хийчих хүмүүс ийж болно. Тэд нар маань одоо хийж байгаа, миний энэ хийж байгаа зураг авалттай видео тий энийг үзсэн хүний сэтгэл нь хөдлөхгүй үгүй юу? Би худалдаа авах шийдвэрт нь хөрөх болов яах бол бидний энийг хийж байгаа нөгөө анхныхаа зорилгот маань үзсэн хүн маань ингээ очиж ингээч тий мэдээлэл яг хүсэж исэн шиг авах болов гэдэг энэ бас аргачлал нууцыг бас олж болно. Тэгэхээр та юу ч хийдэг гэсэн яг ямар асуудал тулгарч ийн тэр асуудлаа хайгаад уншвал бас олж чадна. Тэгэхээр одоо тийм юмны хүрээ хязгаар гэж байхгүй инженер байсан ч болно. Багш хүнд бол бүр их хэрэгтэй. Хүний нөөц ийм мэрэгчлэнүүд байдаг тий. Яаж зөв хүнийг хүлээж одоо сонгож шалгуулж сургаж ингээд нөгөө үнцэнтэй тийм ажилтан болох вэ гэдэг бас компани айгуу тийм чухал тийм одоо юу шүү дээ. Тэгэхээр ийм салбарынхан бас магадгүй зөвхөн яро маркетинг, кро маркетинг таматай байна гэлгүйгээр энэ чинь тарих судлал тийм хүний шийдвэр гаргалтыг судалдаг шинжлэх ухаан. Тэгэхээр бид нар одоо ажилдаа яаж итгүүлэх үү? Яаж манлайлах үү? Яаж урам зоригтой өдр болох ирдэг болох үү гэдэг тэр бас тэр итгүүлэх нууцыг бас олж болох нь байна. Одоо яг саяны хэлсэн бүх энэ юмнууд дээр сургалт ч гэдэг юм уу? Одоо хуваараа уулзалт ч гэдэг юм уу? Одоо менторлуулагч гэдэг юм уу тий? Ийм юм авч болох уу? Тэгээ одоо ингээд дөнгөж нөгөө номоо ингээд танилцуулаад борлуулж нөгөө вебээрэл онлайнаар л юм борлуулж эхэлж байгаа даа нөгөө тестийн хөлбөр гэдэг шиг. Тэг хүмүүс яг хэр хүдэж авах нь уу? Ямар шуухан одоо эрэлттэй байх нь уу гэсэн бас их тийм миний ах бодож ирснээс илүү их тийм давсан одоо юу гэдгийг их сэтгэлдтэй эрэлт бас их үзүүлж байна. Тэгээ номоо нэг таалагдсан байна. Тэгээ өөрөх нь яг ирж хайжсэн зүйл нь мөн байсан байна. Зарим нэг компани шийдвэр гаргахт захирлуудад тий эсвэл одоо маркетинг менежер найз нөхдөд. Тэгээ контент бүтээгчдэд тэд нар ингээд
маш их одоо тийм нөгөө нүдэн олсон гэх юм уу та яг нөгөө өөрийнхөө яг яагаад ингээд хийгээд яагаад тэр нь амжилт олоод идэг байсан гэдэг нөх шинжлэх ухааны нөх нотлохоо нөх системтэй ойлголт юу байхгүй явж ирсэн байгаа шүү дээ. Тэгээд тэр дутуу талаа ингээд нөхөд авчиж гэдэг их тийм комент хэлж байна. Тэгээд хүмүүс ч гэсэндээ одоо вебээр маань утсаар бас их одоо тэг ярьж байгаа захиалх тэг юу яаж байна. Тэгээд үүнтэй дагалтуулаад нөх төрөүний яриадсан нөх нейро загвар гэдэг тэр аргачлалаа бас танилцуулсан тийм онлайн сургалтууд явахгүй. Оо за. Нөх ковидоос болоод ерөнхийдөө онлайн сууртай. Тэгээд манай сошиал медиагаар 9 сарын 20-ноос хойшоо яг номоо ингээд дэлгүүрийн борлуулалтанд гаргаад нээлттэй хийсний дараа за энэ маань ийм учиртай шүү те та бүхэн маань яг уншсан уу уншсан бол яг энэ асуултуудад ингэж хариулаад те ямар мэдрэгчтэй хүмүүс байхаас шалтгаалаад хэд хэр их олон тооны хүмүүс байхаас шалтгаалаад тэдрийг ингээд бүлэглээд ангилаад тэгээ ингээд шатраалтаа одоо нейро загвар гэдэг энэ шинэ аргачлалыг бас Монголд бас танилцуулнаа. Зөв зөв наа чиг сонирхолтой те итгүүлэх код гэдэг байгаа шүү дээ тийм. Ер нь одоо ингээд бүхэл юмд мууч вэ, сайн ч юм ийм тухайн хүнд тухайн юунд ч итгүүлэх одоо оюун ухамсартай л бол итгүүлэх код хинт ч байсан гэсэн. Тий, хинт ч байсан. Итгүүлэх код чи итгүүлнэ гэдэг маань өөрөө юутай харьцаад байна уу гэхээр тарихтаа л харьцаад байна л да тийм. Тэгэхээр хэрвээ зүгээр ингээд би юуг асуух гээд байна уу гэхээр энийг ингээд товчхон базаад таныг ингээд ингээд нэг өгөөш болгоод нэг хэлээч те бид нар одоо танд би итгүүлэхийн тулд энэ тарихны яг хаана ямар юун дээр очиж юуг яаж нөлөөлөх ёстой вэ гэж асуул одоо яг зөв асууж чадчихна уугүй би бас мэдэхгүй байна зөв би одоо бүр боддоор юм модель дээр тайлбарлаа явуучих уу за тийм энэ модель байгаа те за одоо жишээлбэл одоо энэ хүний тарихыг ингээд хөндлөн цусл дээр ингээд харуулж байна л да аха тэр одоо нөгөө би бас нэг хүнийг бас нэмж танилцуулах хэрэгтэй болж байна. 2012 онд Нобелийн эдийн засгийн төрөлд Нобелийн шагнал хүртсэн одоо Даниэл Канеманы Thinking Fast and Slow гэдэг бүтээлүүдэг хурдан сэтгэх үү удаан юу гэж Монголоор бас орчуулагдсан байдаг. Тэгээ үүн дээр танилцуулсан хамгийн гол зүйл маань нөгөө шийдвэр гарах хоёр үндсэн тийм юу байдаг гэж одоо систем нэг систем хоёр гэдэг. Тэгээ үндсэндээ систем нэг гэдэг нь юу хэлдэг юм нөхөр та бүхний харж байгаачлаа одоо энэ лимбийн систем за ингээд энэ баг тарих те үнчин тарих одоо энэ тахны баг нь энэ бүх хэсгийг оруулад ингээд энэ бол систем нэг буюу шийдвэр гарах одоо нөгөө гол төв цэг маань энэ дээр байж идэг энэ дотор гүн рүүгээ гэсүг. Тэгэхээр энэ тарихны ерөнхийд нь ингээд бүр базаа тайлбарлачаад энэ тарихны хэсэгт юу явдаг вэ гэхээр хүний амьсгалах зүрх судасны цохилт хоол боловсруулалт тэг сэтгэл хөдлөл одоо үүнтэй холбоотой бүх дааврын ялгарлт түүнийг одоо цаашаа түгээн тархах одоо энэ бүх системүүд маань яг энэ бидний хилээд байгаа үндсэн тарих гэдэг энэ ингээд одоо төвлөрсөн байгаа. Тэг өөрөлдөл одоо хүний шийдвэр гаргалт гэдэг маань өөрөө автомат. Тэг энэ байнгын энэ сэтгэл төвшил айц гүйц дүнд ингээд нэг машин нэг юм нэг ингээд асаалттай ингээд орчихор ингээд байж л нормалдаа тийм нормалдаа л үү яг тэр байхгүй юу яг шийдвэр гаргалт гэдэг бол яг ингээд араанда хийгээд ухрахуу хайшаа явахуу гэдэг хөдлөхөн тий үйлдэл хийх хэсрүү тэр үйлдэл хийх хэсг рүү орохын тулд тэр доор нь байгаа одоо жишээ нь тэр энэ үндсэн тархины хэсэг тэр юу яадаг вэ гэхээр тий маш тийм энгийн тий нөгөө амд үлдэхгүй үгүй юу тий амьсгалахгүй үгүй юу над хэрэгтэй үгүй юу тэг миний яг юунд нь хэрэгтэй гэдэг асуултанд дунд байнгын шийдвэр гаргалт явж байдаг. Юу тааш таарлцсан байсан гэсэн. Сурчлаач үдсэн хүнтэй ж таарлцсан дэлгүүр өртөж орсон те ингээд хаашаач явж исэн хүн ерөөсөө өөрийгөө өөрөлдөлт өөртөө санаа зовсон өөрийнхөө л оршин тогтнох одоо тэр амьд үлдэхийн төлөөх тэр нэг сэтгэл түгшлээ айц дунд ингээд тэр нөгөө нэг нормалдаа л ингээд явж байдаг. Тэгээд тийшээ одоо юу гэдгийг одоо яг нөгөө гүцээгээ тайлбарлачихад бид нар ингээд сая доотлын хэсгийг тайлбарлалаа шүү дээ. Тэгээд дээдлийн энэ хэсэг нь юу гэж нэрлэж өгнө гэхээр бид нар ухаалаг тарих гэж нэрлэж байгаа. За. Илүү нь логик одоо тоо боддог. Төлөвлөлдөг. Өөрчлөлдөг гэдэг ч юм уу тий. Тэгээд энэ дэр чинь айгуу тийм нөгөө ухамсартай үйл хэрэгтэй байхгүй юу? Тэг яг хийд гэж байгаа наачаа. Аа гэж бодох тий. Тооцоолж шүү дээ энэ үнтэй юугүй юу тий. За надаа хэрэгтэй юу хэрэггүй юу? Тэг. Эвэрхтээ бол хэдийн хэрэг болох уу гэдэг. Энэ нарийн төвөгтэй логик юм нэг тооцоолол тийм математик ерөөсөө яг энэ дээр яждаг. Аа
Мессеж ерөөсөө хаана очих хэвстэй вэ гэхээр шууд энэ доошоо очих хэвстэй гэж. Одоо энэ онлайн дагуу дээрээс нь одоо энэ номны одоо гол нейро загвар гэдэг аргачлал маань ерөөсөө тэргийг л тайлбарладаг. Шийдвэр гаргамаар байна уу? Та одоо хинээрч байсан гэсэн хүүхдээсээ ч юм уу те ажилчнаасаа ч юм уу удирдлагаасаа ч юм уу ер нь хинч байсан гэсэн ер нь тарихтаа хинэл болоод шийдвэр гаргамаар байвал тэ сэтгэлийн сайн хөдлөг. Тэгээ өөрийнхөө ярьж байгаа асуудлыг тэр хүний яг өөрийнх нь тэр дарамт болгож одоо тэрэн дээр нь сайн хөндөж ингэ танилцуул. Тэгээ миний танилцуулаад байгаа энэ бүтээгдэхүүн чинь таны яг тэр нэг үйл болгон учирдаг тий. Тэг хүүтнэс болоод одоо тэ маш их мөнгө зарцуулаад байдаг. Машины чинь тийм асуудлыг тэг шийднэ. Гэдэг ч гинөө тий. Та одоо юу гэдэг юм? Манай бүтээгдэхүүнийг хэрэглэснээр таны ашиг орлого 5 дахин өснө. Дарамтн дээр тулгуурлаж сэтгэл хөдлөл тэр доошог очуулаад байна шүү дээ. Тэрнээс миний надтай ярьж байгаа хүнд бол миний хим байх нь ерөөсөө хамаагүй байхгүй юу? Лаблаблаа байхгүй юу? А тэр хүний яг зовниод байгаа тэр нэг яг тэр айгаад байгаа сэтгэлэн түгшээд байгаа тэр асуудлыг ухаж гаргаж ирээд тэрий чинь бид нар илаашруулнаа. Гэт хилчих нь өөрөө нөө шийдвэр гаргах төв рүү нэх ойртож байна л гэсэн үг. Тэгээ дараа нь тэр үнэ хэлж болно. Тэ? Тэр үуч надад амар хэрэгтэй юм биш. Нэрээ би ихтэй амар удаан ажиллаад байдаг. Яг тэрнээс болсон биш. Эднийхийг авчих юм бол би 5 дахин илүү хурдан ажиллаа тий. Тэр хугацаанд чинь би тэр чинь нэг ажиллах хүчний зардал тедэр хэмнэгдээ, сар болгоны төрөөс тедэр хэмнэгдээд нийтдээ миний юу чи гэдэг юм чи тэр хүн чи өөрөө энэ тарихтай гарах чинь. Тий юм биш. Юу ашигтай юм байна. Тэгээ тий. Одоо шийдвэр гарах. Одоо яг шийдвэр гарах гэх юм. Яг ингээд хаалгаад ангоолгоод ингээд дөгцсөн байгаа байхгүй юу? Тийм. Тэр энэ шиг одоо яг энэ номны маань амгийн гол одоо танилцуулаад байгаа яг тарихын дээр тайлбарлах юм бол анхаарлын тат итгүүл хаалт хий. Яаж анхаарлын татах вэ гэхээр хүний харилцагчийнхаа яг өөртөө тулгараад байгаа тэр дарамт асуудлыг онцлоод тэрэнд нь зориулсан өөрийнхөө зорилтыг онцлоод давуу талаа нотлоод тэгээд одоо тарихтай харьцаж байгаа учраас бас зөвхөн нөгөө нэг юу гэдгийг манайхан чинь би бас яг энэ нөгөө номтой холбогдуулаад бас нэг мэсэн ингээ ярьч чаднаа. Манай нөө шийдвэр гаргалт онцлогч их өрмөц юм байна л та. Манай гэдэг маань Монгол хүний хэлэл байгаа шүү дээ. Одоо нэгэнт би чинь ингээ энийг Монгол хэл дээр орчуулаа. Тэгээ Монголчууд танилцуулаад ингээд энэ яг энэ чинь уг нь бол маш хэрэгтэй шинжилх ухаан. Энэ хийгдчихвэл энэ бизнестэй ч хэрэгтэй, худалдаа авахчтай ч бас хэрэгтэй. Маш их олон асуудлыг шийдэж болох болмоор юм шиг. А гэхдээ ингээ явцын донд ингээ нөх шийдвэр гаргалт гэдэг зүйлийг ингээ онцгойлон анхаарад ингээ хараадсан чинь энэ ном маань жишээлбэл Америкт одоо аргачлан туршигдаад яг Америк одоо хилцээр хийж байгаа хүмүүсийн дунд ингээ туршигдаад ингээ практик дээр аягүй сайн нотлогдсон байхгүй юу? Тэгэхээр Америкчууд ч Монголчууд биш байхгүй юу? Тийш гол асуудал нь. Яг гоо тарих нь энэ дотор нэг яг энэ байгаа л да тий. Бүтцийн хувьд. Гэхдээ арай өөр байгаа. Гэхдээ нөгөө нэг юу гэдгийг яг тухайн мөчид шийдвэр гаргах дээр нөгөө онцлогийн шал өөр байхгүй юу? Одоо жишээлх юм бол бүр хаягчлалтны үртэл тис хөндлөлийг эхэлдэг байж байгаа жишээ та одоо ингээд Америк Америкт хаягчлалт чинь ингээд нэг тоотос эхэлдэг штеп. Тэд тоот, тим апартмент, тим дүүрэг юу бүү гэдэг ингээд амигийн сул Америкийн нэг цус гэж явж байгаа штеп. Өөрөөр тэд нар айгүй тийм детальны юмд маш тийм дуртай байхгүй юу? Маш тодорхой. Тэ миний яг юу яриад байгаа зүйлийг чи ойлгож байна уу? Тэ гэж бүр тэнэг хүнд яриад байгаа. Деталаас нь ингээд нөгөө өргөн юу рүүгээ явж штеп. Тэ Америкийн юу вэ? Тэд нөө Азиуд нөө Америкчуудаа дийл хийхээрээ ёо ямар ядаргаатай те дотроо ингэж бодчих шиг те айл хэдэ ойлгоцсон байгаад тачаал тэгэл уулсдын ихэнд нэг асуух юм дунд нь нэг асуух юм те төгсгөлт нь үртэлт дүгнээл те за бид нар яг ийм юмны тухай ярьлаа те за гин талаар яг ингэж ярьлаа за энийгээ бид нар яг ингэж одоо ойлголцсон байна зөв үү гэд бүр энийг ингээ байнг ингэж ингээ детал юм ингээ байнг нотолч ингэж яадаг а тэгтэл манайхын яадаг вэ ер нь манайхын жилтгүү те ер нь зүгээр Азийн ерөхийн хэм шинж яадаг вэ гэс чинь хаягчлалтын жишээ нь Монгол улс Улаанбаатар гэхдээ ингээл ерөхийгөөсөө ингээд доошоо детал руу. Тэгэхээр чи манаа сэтгэлгээ илүү тийм нөгөө ерөхий сэтгэх тийм хандлага их хамгаалдаг байхгүй юу? Юмиг их ерөхийлчлэх. А энэ ном маш их детальны арга ингээд те яг ингээд цохоо те яг ингээд хэрчээд идэх чи юм уу те бүр яг тийм юм заагаад байдаг. А тэгсэл бид нар энийг бид нар энэ яаж сэтгэдэг юм нэ гэж амар ерөхийгөр сэтгэхээр явагдаад байхгүй юм. Ерөнхийдөө нүүдэлчдийн дийгдгийн сэтгэлгээний онцлогийн нэг нь тэр ерөөсөө ерөнхий нуулын хариу тараараа л харж байгаа юм шиг. Бүхэлд нь кидо тийм сайхан ууж ухаан тийм тайван байна даа. Яг тэр нэг голын иргэн тэр бургасны цаанд юу байгааг бас сайн мэдэхгүй л байхгүй юу. Тэгэхээр тийм нөгөө нэг сэтгэлгээний хэм шин чанар шийдвэр гаргалт нь маш өөр юм байна. Тэгээ бас энийг нь бид нар маш сайн судлах хэрэгтэй байна тийм ялангуяа энэ
тархи судлалын аргачлал маш сайн судлах хэрэгтэй байна. Тэгжээж одоо энд танилцуулаад байгаа зүйл маань яг манай хөрсөн дээр яг чинкнээсээ буух юм байна. Нутагших юм байна. Нутагших юм байна. Тэгээ яг манайхан ерөхийн сэтгэдэг бол яг тэр ерөхийн сэтгэдэгт дээр нь тааруулж одоо тэр хилцээрээ хийх. За зарим хүмүүс хихиддик туйшраад байдаг тий. Ер нь бүр манай бит хоёрын ярилцлагын ихэнд одоо ингээл coin coin гэж их. Энэ чинь бас нэг туйшрах үзэгдлийн манад байдаг туйшрах үзэгдлийн нэг хэлбэр нөгөө тэрэн дээр гарч байгаа зүйл нөхгүй юу? Ер нь нэг туйшрамтгай. Тэ сайн болтой тултлан сайн. Одоо муу бол тэгэл газрын гавар ортол муу бол. Юмны дунд ингээл баланс барих тий нэг юм зүг зөкстэй юм юу байхгүй. Гэхдээ айгүй хэцүү. Тийм юм баригддаг уу юм да. Маш тийм хийсүр их чөлөөтэй ямар нэгэн тийм хашаа хороо юмд ингэж хаягжилтанд баригдахаас илүүтэй болж өгөл нүүж сэлгэж чөлөөтэй те ингээд нутаг ус сэлгэж ингэж нөгөө ингэж юунд захирагдахгүй баригдахгүй ингэж амьдрах гэдэг нөгөө унган тэр нэг нүдлчтэй өргөжтэйх нь онцлог байгаад байна. Тэгээ энэ бид нар нэг хот байгууллаа капиталист байгууллаад чи юусоо юу нарилсангүй гэж би хувьдаа хардаг судлаачийн хувьд бол тэгээ бид нар зүгээр нэг гой хувц өмссөн л хос яг миний дотор нүдлчин нэг малчин бол ажиллана. Шийдвэр гаргах ажиллана. Шийдвэр гаргах процесс нь өөрөө. Тийм. Ахаа. Нэг л их гоё технологи барайл те нэг машин унаалгаа уламж чиг тэр нь яг л малчин хэвэрэл байгаадаг. Тэгэхээр энийг маш сайн ойлгох ёстой юм байна. Тэгэ энийг ойлгож ийж ялангуяа одоо энэ их бодлогын төвшин шийдвэр гаргадаг удирдлагууд байна те засгийн газрын төвшин шийдвэр гаргадаг энэ хүмүүс байна. Энэ хүмүүс бас маш их хэрэгтэй. Тэг өргөн олон нийтэд гэхээсээ илүүтэй. Юуны аль яг энэ номных нь энэ шинжлэх ухааных нь өөрөх нь яг зорилттой одоо хэрэглэгчтэнд яг тийм цөөнх юм байна. Ууг нь бол. Тэгээ энэ цөөнх нь өөрөө аа тий. Ерөөсөө манай шийдвэр гаргалт ийм юм биш тий. Тарих судал ийм шинжлэх ухаанаар ингээд судалсан чинь яг ингэж бор батлагдлаа нотлогдлоо тий. За хэдүүлээ одоо хуулаа ингэж боловсруулаа. Шинэ санхүүгийн зах зээл ингэж урамлнаа. Блокчейн технологи хэрэгтэй. Одоо багаас нь ингэж тавинаа. Анхнаас нь ийм салбаруудыг оролцуулнаа. Ингэнэ гэдэг ингээд цар хүрээтэй ингээд судалгаатай дандаа нөгөө тархиа судалж яж эхлээд тэ зүгээр югаат судлаагүй байж ажил ингээд нэг ярьдаг баймааргүй гохгүй одоо ер нь бол одоо боолч өгвөл яг юм шинжлэх ухаанд судалгаа тэ тэр уулс мууртай үндслэлтэй яг аль үеийнх нь хүлэмжшөөрөөд байгаа аль үеийнх нь хүлэмжшөөрөхгүй байгаа тэ нийгмийн бодлого халамж гэдэг ч юм уу засгийн газрын бодлого хэрэг шийдвэр гэдэг чинь нөгөө хуучин шиг ингээд ус шиг сайхан тархаад ингээд бүгдэнд нь жигд хүрнэ гэж тооцоолдог байсан тэр системээр яваад байгаа гохгүй юу одоо ч тэр чинь нөгөө нэг тэр нөгөө талбай нь өөрчлөгдсөн байхгүй юу те ингээд янз бүрийн те ингээд ийм хэлбэр зүйтэй одоо юу гэдгийг жижигэн жижигэн аваалсан шорон дээр бүгд гарч ирээд байгаа суудсан тэгээ тэр чинь ингээд 1000 ус асгаа те ийм ч хүрлцэхгүй шүү дээ зарим нь хэдрхи их одоо тэрнээс нь болоод тохирч ийн одоо юу гэдгийг заримд нь ерөөсөө хүрлцэхгүй юм те тэр болгоныг бас судлахгүй байна те тэр болгоны чинь судлаад ингээд наривчлаад ингээд гаргаад тэр дата мэдээлэл дээр үнэлдэг болчвол манайд ерөөсөө энэ нийгмийн бүх салбарт хэрэгтэй coin blockchain гэлтгүй санхүүгийн даатгалын эрүүл мэндийн за боловсруулалтын одоо миний хамгийн их санаа зовж явдаг одоо тийм хүүхдүүдийнхээ боловсруулалтын асуудлыг санаа зовж өгдөг тедэрт маш их хэрэгтэй байна. Тэдрийн тархийг бас судлах хэрэгтэй байна. Тэдрэг яг юун дээр ингээ хараан төвлөрөөд юун дээр сэтгэл нь хөдлөөд байгаа сурагчид тэр хичээлүүдийн яг тэгж хиймээр байна. Контент үзэх гэдэг бол контент шигэлдэг хичээлийг хийгээд өгчээ. Тэгээд тэр энэ засгийн газрын бодлого боловсруулагчид тэр нэг гаргаад байгаа зүйл маань яг хүмүүст яг хүрээд амьдрал дээр наалтах нь үгүй юу гэдгийг ингээд урьдчилан судалдаг болчвол тэд нар тэгэж их хайрын цаг зав цаас тэ боон хүний хүч хөдөлмөр гарцдаг болохгүй юу. Яг нэг гоё юм сануулчлаа. Би өөр одоо энэ подкастыг сонсож байгаа одоо хүмүүс байх юм бол бас анаас бас асуумар санагдаад байна. Өнөөдрийн 10 жилийн хүүхдүү тэ өсвөр насныхаа өнөөдөр сургуулийн тэр одоо тэр өрөөнөөс багшаас их юм сураад байна уу? YouTube-с их юм сураад байна. Аа. Тэ? YouTube гэдэг чинь хөрөө контент. Тэгэхээр энэ контент бүтээгчнэрээс юм сураад их сураад байна уу? Эсвэл тэнхмээс их юм сураад байна уу? Багшаас их юм сураад байна. Аа. Одоо бодох асуудал болчиход байгаа биз? Тэ, одоо ч яг гэсэн дээ нөө жоо холцорол юм л да. Тэ. Аль хэдийн нөгөө боловсролын утга агуулга технологийн салбартаа ингээ нийлгэж ирэхээр аль хэдийн контент болдгоо болоод блокчейн системээ хэрэглээд дүн гаргал багшийн нөгөө сурагчтай харилцааны хүртэл үүргэр ойлно өөрчлөгдөөд одоо бол юм заадаг багш биш зүгээр технологийн хэрэглээг чиглүүлдэг л тэн болчиход байгаа байхгүй гадаадад бол
тий за бүгдээрээ одоо чиглүүлээд зүгээр ойлгуулдаг тий энэ бол өөрсдөр нь тий ингээд за та нар нэг компьютер нэгээд эсвэл пата нэгээд тий эсвэл одоо тэнд том дэлгэц байна тэрэн дээр ингээд яг хүссэн асуултаа бич тий одоо бол би юм заадаг цаг биш юм байна зүгээр юу сурахын харин зааж өгдөг юм байна яаж сурах юм гэдэг ч юм яаж харьцах вэ гэдэг тэгээ багаас нь одоо тэр хэрэглээг заагаад өгчвөл уг нь бол хэрэгтэй л байнал та юу дуртайгаа үзгүү тэгээ яг уу бас жоохон журам хэрэгтэй л тэ мэдээч хэрэг тэр журам бурман гэсэн дагаас анханасаа зүүцөх хэрэгтэй гарч ирээд боловсроод ингээд хэрэгжээ явчвал харин тэгэхээр энэ дээр л бас айгүй сайн ингээд бид нар сургалтынхан системийг ч гэдэг юм уу энэ дээр бас нэг жоохон бодоосоо тэ энэ дээр сургуулиуд маань бас ингээд нэг жоохон дараагийнхан сургалтынхан системийг энэ тал руу жоохон чиглүүлээсэй. Яг өнөөдөр яг үннийг хэлэхэд бол YouTube миний хүүхдэд тэр багчаас илүү их юм заагаад байгаа юм байна. Тэ яг үнэн үнэн. Тэ YouTube гэдэг чинь өөрөө тэр чигтэй контентууд байгаа шүү дээ. Тэгэхээр хүүхдүүд өөрсдөө эцсийн эцэст өнөөдөр энийг сонгож байгаа бол энэ тал руугаа заая гэж бодож байгаа тэр боловсруулж байгаа сургалтынхан хөтөлбөрийг энэ тал руугаа яагаад чиглүүлж болохгүй байгаа юм бэ? Тэ тэгэхгүй бол эдгээр чинь сонголт энэ болчиход шүү дээ. Агцоо. За за ингээд ерөнхийдөө бол өнөөдөр тавд төр ингээд ярианыхаа сэдвийг ингээд энэ төрөйд өндөрлөе. Тэгээ өнөөдөр бол ингээд энэ одоо энэ биткойн ч гэдэг юм уу энэ блокчейн энэ юу нэг ингээд бидний тархинд яаж нөлөөлөж байгаа юм те. Эний талаар бид хоёр бол ингээд та бүхэнд ингээд бүр төгс төгөлдөр бүрцэг тавтал бол ярьсангүй өнгөцхөн өнгөцхөн зүгээр энийг сонирхоод цаашаагаа ингээд та хүсвэл судлаарай. Судлах тэр орон зайг нь бас үлдээхгүй бол бит хоёрын ярьснаар бити хязгаарлаарай. Тий. Энийг одоо бүр дахин дахин сануулж хэлмээр гэхгүй бол яг бит хоёрын энийг цаг хүрэхгүй минутанд ярьсан ямар хязгаарлаад аа би энийг бүгдийг мэдээд авчлаа гэвэл энэ бол айгуу том зүйл шүү. Тий. Тэр энийг цаашаа судлаараа зүгээр битэр бол амталгаа өгж байгаа панчаан болгож байгаа шүү гэдэг юм тий. За яг энэ сэдвийнхаа хүрээнд дутуу орхисон ч гэдэг юм уу бас нэг энийг нэг хилээд дуусгахыг гэж бодож байгаа юм байв л. Аа та бас нөгөө Монгол хүнийхээ шийдвэр гаргалтын үгэл оо сайн чанарын нэг ярьчих л та. Аа монголчууд ер нь тийм нөгөө шинэлэг юмд маш хурдан хүлээж авч тасан зөгцдөг тийм сайн шин чанартай. Энийг бол дотоодын бидрэхээс илүүтэй бол гадны маш олон судлаачид те шийдвэр гаргаж одоо хүмүүс бороо онцгойлон харж ингэж бүр үнэлж дүгнсэн байдгийг. Тэгээ монголчууд бол юусоо ямар нэгэн нөгөө юу гэдэг лээ. Хуучин юм болж шин юм зул болжээ. Нөгөө зул болно гэдэг чинь нөгөө яг уламжлалт сэтгэлгээрээ зул гэдэг хаан манддаг вэ гэхээр гэрийн хоймортой орой дээр ингэж нөгөө ингэж ингэ явдаг байхгүй юу. Тэгэхээр ерөөсөө нүүдэлчдийн хамгийн гол давуу тал шин чанар юу вэ гэхээр нэг шин юм ороод ирлээ гот вау тий. Тэр шууд зул байхгүй юу тий. Соргоогоор хүлээж авдаг. Тийм хэрэгтэй юу тий. Яах гэт юм бол. Би өөрөө айгүй сайн сонирхож чаддаг юм биш үү. Тий. Одоо юу гэдгийг нөө бусад арт түмэнд яадаг вэ гэхээр нөгөө нэг хашаан дотроо тий. Уу яах юм. Би энэ дотроо байж болов л шүү. Наад наа шин юм чирүүс хэрэг байхгүй. Би морь унаал явчихлаа. Зүгээр морь яатсан гэдэгт гэж ханддаг бол монголчууд бол тэр сэтгэлгээний нэг юм хязгаарлалт гэдэг юм уу юу айгу баг. Шууд л зүгээр өөртөө баг гүйчж байлтай. Оо юу вэ? Машин гэдэг гэдэг ваа. Гэхдээ ингээл өөртөө хийгээл унаад хэрэглээ. Тэрнтэй ингээл их аа шал дэмий мэмэ гэж боддтук. Шин юм байна. Энэ бол ерөөсөө маш гоё зөв зөөл тэ одоо юм тий. Зөв хэрэгтэй гэхээс илүүтэй зүгээр хамгийн шинэ юм ийм л хамгийн түрүүл хэрэгжилж үзэх хүсэлтэй. Гэдэг хин нэг нэгнээс хоцроод үлдэх гээд байгаа юм шиг мэдрэмж нь тэр хүнийг ингэж байл л та тий. Тэр зүйл маань бас одоо магадгүй манай энэ түрүүний хэлдэг одоо энэ блокчейн тий нийгмийн бүх салбарт нэвтрэхэд бас манай энэ хүн ардын энэ суур одоо энэ шийдвэр гаргалтын онцлог нь бас их эргээр нөлөөлнө гэж би боддгийн. Том түлхэц зүг нараас. Том түлхэц зүг нь тий. Аа тэр гэдэг таахгүй тий. Үнэхээр одоо зөв зэгцтэй мэдлэг мэдээллийн нөгөөд ингээд нэг халсын хараач юу юм зүгээр дунд хугацаанд ерөнхийдөө хүний амьдрал ингэж өөрчлөж шүү гэдэг ингээд яг одоо энэ нөгөө тархинд итгүүлэх аргачлаа ашиглаа тий ингээд нэг зүгээр энгийн ойлгомжтойгоор ингээд харилцаа явуучвал оо тигий тигий ёстой нэрэ хамгийн түрүүнд зул болгож өрөх хүмүүс юм даа ялангуяа нөгөө шин үеийн гэх юм да яг тэр нийгмийн хамгийн тий идэвхтэй хамгийн гал халуун тий
хамгийн тийм хүсэл тэмүүлэл дүүрэн байдаг. Тэр үеийнхэн бол ерөөсө шин шинэлэг зүйл, шинжлэх ухаан гэдэг бол ерөөсө зул байна. Тэр энэ маань бас тий энэ маань бас надад бас айгүй их тийм нөгөө ихтгэл найдвар болдог байхгүй юу? Тий за ерөөсө бид нар ийм шинжлэх ухаан тий тарих судлалын гол гол ойлголтуудыг ингээд нэг ихлээд ингээд өгөөл хэлчих юм бол зөв манайхан бол зүгээр газ зүгээр үр шимийн хүртээл тий газ зүгээр амьдрал дээр хэрэгжүүлэл нэвтрүүлэл нөөрэмшлүүд авах хурд нь бол зүгээр маш хурдан байх болно. Бидэгт бол бэлтгэдэг. За ингээд подкастаа дуусгая. Тэгээд подкастынхаа төгсгөлд бас энийг сонссон залуучууд ч юм уу магадгүй хинч хэж болно. Зүгээр гоё урайж хэлмээрээ гоё шинжлэх ухаанч арт түм болцгоё бүгдлээрээ. Энийг л гоё урайлмаар. За баярлалаа. Тархиныхаа кодыг олцгоё. Тий. За. Thank you.